Орой мэндийг хүргэх үзэгчтэй MBC-ээс мэдээллийн хөтөлбөрийн мэгүргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхон анхаарлаа болно. Хууль зүйчний байгууллагын албан хаагчид сургалтанд хамрагдлаа. 6 сарын 25-нд зөөврийн бэхтүнжилсэн хайрцгаар санал авна. Улаан сум доторх зам засварын ажил энэ 7 хоногт эхэллээ. Аймгийн Баяр наадманд 7 сарын 10-11-ний өдрүүдэд болно. Элэгний ВЦ вирусын шинжилгээнд дэргэд идэвхгүй хамрагдаж байна. Төмөн нээлттэй хязгаарынхан компани хөдөлмөрийн дээд сургуулийн өмнөх талбайд автобусны буудал байгуулан хот төгс илүүрчлэгээний газарт хүлээлт өглөө. Эдгээр хүмүүстэй мэдээллийн дэлгэрэнгүй одоо хүргэе. Мэдээлж байна. Эрүүгийн хуулийн зөрчлийн тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай шийдвэрийг гүйцэтгэх тухай прокурорын тухай хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд орон нутгийн сургалтыг зохион байгуулж байна. Эрүүл сургалтанд хууль хэрэгжүүлэгч төрийн байгууллагын 200 албан хаагчид хамрагдаж байна. Эрүүгийн хууль зөрчлийн тухай, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай, шүүхийн шийдвэр гүйцэтгэх тухай, прокурорын тухай хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд орон нутгийн сургалт зохион байгуулагдаж байна. Монгол Улсын их хурлаас эрүүгийн хууль, зөрчлийн хууль, эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль, зөрчил хянан шийдвэрлэх тухай хуулиудыг баталж 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхлэхтэй холбогдуулан шинэ хуулиудыг таниулах, нийгмээр ойлгон хэрэгжүүлэх нэгдсэн сургалт 6 дугаар сарын 18-наас 21-ний хүртэл зохион байгуулагдаж байгаа бөгөөд тус сургалтанд хууль хэрэгжүүлэгч төрийн байгууллагын шүүх прокурор цагдаа татвар мэргэжлийн яналт нийгмийн даатгал гэх мэт эрх бүхий 200 гаруй албан хаагчид хамрагдаж байна. За Монгол Улсын хэмжээнд бүх одоо 21 аймаг Улаанбаатар хотод эрүүгийн зөрчлийн хэрэг хянан шийдвэрлэх, зөрчлийн хэрэг хянан шийдвэрлэх хуулийг за түүнийг дагаад гарсан шүүхийн прокурорын хууль, за шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн хуулийг хуульчид 7 сарын 1-ээс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлнэ. За энд одоо яг энэ хуулийг хэрэгжилж идэг хүний хуульчны эрх ашгийг хамгаалдаг, зөрчигдсөн эрхийг сэргийлж идэг энэ хуулийн байгууллагууд одоо энэ хуулийн талаар нэгдсэн нийгмээр ойлголттой болох цаашдаа хамтарч ажиллах тийм ээ одоо хуулийн шин зарчмуудыг ойлгох ийм зорилготойгоор энэ сургалтыг Монгол Улсын хэмжээнд нэгэн зэрэг одоо энэ сургалт яваад эхэлж байна. Тэгээ одоо өнөөдрөөс 5 хоногийн хугацаатай Баян Улс аймгийн Улаангом хотод одоо энэ сургалт ингээд эхэлж байна. За энд бол прокурор, шүүхийн шийдвэр гүйцэтгэл, шүүх, за дээрэс нь энэ цагдаагийн байгууллага бол бүгдээрээ яг энэ хуулийн талаар нэгдсэн нийгмээр ойлголттой болох ийм зорилготой сургалт явуулж байна. Улс орны нийгэм эдийн засгийн хөгжил өдрөөс өдөрт өөрчлөгдөж байгаа нийгмийн хэрэгцээ шаардлага болон хүмүүсийн амжиргаанд гарч буй нийтлэг өөрчлөлтүүдийг даган гэмт хэргийн нөхцөл байдал өөрчлөгдөж байгаатай холбоотойгоор эрүүгийн хуулийг шинжилэх шаардлага үүссэн. Энэ шаардлагад нийцүүлэн улсын нэг хурал эрүүгийн хуулийн шинжилсэн найруулгыг баталсан. Тэгвэл энэхүү хуулийг хүчин төгөлдөр хэрэгжүүлэх зорилгоор энэхүү сургалтыг зохион байгуулж байгаа юм. Дараагийн мэдээ. Санал авах өдөр санал авах байранд хүрэлцэж чадахгүй сонгогчдын саналыг санал авах өдрийн өмнөх өдөр буюу 6 сарын 25-нд авах юм а. Зөөврийн бүтэмжилсэн хайрцгаар санал авах хэрэгэд өнөөдөртөө багтаан хүсэлтээ гаргах боломжтой байна. Эрүүл мэндийн байдлын шалтгаан болон дайшлагдсан саатуулагдсан зэрэгээс шалтгаалan санал авах байранд өөрийн биеэр ирэх боломжгүй иргэдийн саналыг зөөврийн бүтэмжилсэн хайрцгаар авдаг үлээ. Тэгвэл бүтэмжилсэн хайрцгаар санал өгөх хүсэлтийг 6 дугаар сарын 21-ээс өмнө хүлээн авах юм а. Сонгуулийн тухай хуульд зааснаар захиргааны зөрчлийн улмаас баримтлагдсан, албадан саатуулагдсан, таслан сэргийлэх арга хэмжээ авагдсан, байцаа шийдэх албадлагын арга хэмжээ улмаас баригдсан, цагдан хоригдсан, батлан хамгаалах асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагын харьяа зэвсэгтгчдийн анги нэгтгэл алба хааж байгаа боловч тухайн дүүргийн нутаг дэвсгэрт байн оршин суух бүртгүүлгүй сонгогч хил хамгаалтын удирдах төрийн захиргааны төв байгууллагын харьяа тусгай анги салбарт ажиллаж алба хааж байгаа боловч тухайн сүм дүүргийн нутаг дэвсгэрт байн оршин суух бүртгүүлгүй сонгогч эмдэгт хэвтэн нэмшүүлж байгаа боловч тухайн сүм дүүргийн нутаг дэвсгэрт байн оршин суух бүртгэлтэй зэрэг сонгогчдын санал зөөврийн бүтэмжилсэн саналын хайрцгаар авах юм а. Сонгогч өөрийн харьяа хэсгийн хороо буюу санал авах байранд бичгээр хүргүүлэх юм. Мөн хүсэлтээ эцгийнхээ нэр, өөрийн нэр, оршин суугаа газрын тодорхой хаяг, утасны дугаар, гар үсэг эсвэл түүний итгэмжлэгчийн төлөөлөгчийн утасны дугаар гарын үсэг санал авах байранд хүрэлцэж ирч чадахгүй шалтгаан биеийн эрүүл мэндийн байдлын тухай тодорхой бичиж эмч мэргэжлийн байгууллагын магадлалыг хавцрахсан байх шаардлагатай байна. Тэгэхээр зөөврийн бүтэмжилсэн хайрцагаас санал өгөхдөө бол 26 сарын 25-ны өглөө 9-ээс 8-аас 7 цагийн хооронд бол зөөврийн бүтэмжилсэн хайрцагаас санал авах ёстой. За энийг бол манай одоо бас сонгуулийн хэсгүүд дээр ахлах байгуулагчид бол энэ чиглэлээр мэдээлэл хүргэдэг болчихсон байгаа. За зөөврийн бүтэмжилсэн хайрцагаас санал өгч байгаа иргэн маань одоо жишээлбэл одоо өөрөө хөрөлцөн явчих
боломжгүй өнд настангууд, за хэвтэрт байгаа хүмүүсүүд, за мөн одоо генетийн янз бүрийн одоо бэртэлтэй гэмтэл авсан ийм хүмүүс байх юм бол одоо өргөдөл хүсэлтээ 6 сарын 21-ээс өмнө бол өөрийг одоо харьяа хэсэгтээ хөргүүлсэн байх шаардлагатай. За энд хөргүүлж байгаа үндсэн материал маань нэгдүгээр өөрийнх нь хүсэлт байна. Өөрөөр өргөдөл байна гэсэн үг. А нөгөө нь бол эрүүл мэндийн шалтгаанаар очиж чадахгүй бол хэвтэрт байгаа юм уу, өөрийн янз бүрийн одоо өвчтөй ийм очиж чадахгүй байгаа хүмүүс байх юм бол харьяа өрхийн эмнэлгийнхаа эрүүл мэндийн төвөөс аваад явчих болно. Аймгийн нэгдсэн эмнэлэг дээр эмчилүүлж одоо хэвтэж байгаа хүмүүс байх юм бол аймгийнхаа эрүүл мэндийн төвийн эмчилүүлж байгаа эмчийн тамхтай тэмдэгтэй ийм алуусны одоо тодорхойлтыг ирүүлнэ гэдгийг алуусаар хэлмээр байна. За баримт гэсэн саатуулагдсан. За ийм хүмүүсүүдийг бол эдгээр бол дайшлагдсан ийм хүмүүсүүд аймгийн цагдаагийн газар холбоотой тоотыг хөргүүлчлээ. Энэ дагуу бас манай сонгуулийн хороонд бол энэ тоотууд бол алуусаар ирэх ёстой. За энэ тоотын дагуу тухайн хүмүүс бол өөрөөсөө санал авъя гэж хүстэй ирүүлсэн байвал ухаан байгууллагын удирдлагынх нь өөрсдийнх нь алуун тоотыг мөн одоо холбогдох хүмүүсийн нэрсийн дагуу ирүүлээд тэгээд энэ дагуу бид нэр зөвөрийн бэлтгэсэн хайрцагаар саналыг авнаа. Мөн санал авах өдөр нийтийн дайчилгаанд хамрагдан ажиллаж байгаа сонгогчдын тодорхойлтыг баг хорооны засаг дарга нь захиргааны зөрчлөө улмаас баримтлагдсан, албадан саатуулагдсан, таслан сэргийлэх арга хэмжээ өгсөн, сонгогчдын тодорхойлтыг цагдаагийн байгууллага цагдаа шийдэх албалагын арга хэмжээний улмаас баримтлагдсан, цагдаа хоригдсон сонгогчдын тодорхойлтыг шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага, зэвсэг түвшний цэргийн анги, нэгтгэл, хил хамгаалах тусгай анги, салбарт албааж байгаа сонгогчдын тодорхойлтыг тухайн цэргийн анги, нэгтгэл, тусгай анги, салбарт тус өөрийн харьяа нутаг дэвсгэрт байрлаж байгаа сонгуулийн хэсгийн хороонд маргаашнаас өмнө хүргүүлэх юм байна. Санал авах өдөр санал авах байранд хүрэлцэн иж чадахгүй сонгогчийн саналыг санал авах өдрийн өмнөх өдөр буюу 6 дугаар сарын 25-нд авах юм байна. Харин битүүмжилсэн саналын хайрцагаар санал өгөх сонгогчдын нэрийн жагсаалтанд ороогүй сонгогчийн санал авахыг хориглох юм байна. Инхийг сахиулагчид эх оронд баярлаа. Исламын бүгд найрамдах Афганистан улсад явагдаж буй НАТОгийн орнуудын тэргүүлсэн шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд холбооны бүгд найрамдах Герман улстай хамтран үүрэг гүйцэтгэсэн Монгол улсын зэвсэг хүчний 5 дугаар ээлжийн бие бүрэлдэхүүн үүргээ амжилттай гүйцэтгээд өчигдөр эх оронд баярлаа. Эх орон зэвсэг хүчний удирдлагын өгсөн үүрэг даатгаврыг амжилттай гүйцэтгэж ирж буй инхийг сахиулагч дайчдыг зэвсэг хүчний жанжин штабын инхийг дэмжих хилцээний дарга хурандаа молор болон холбооны бүгд найрамдах Герман улсаас манай улсаас суугаа элчин сайдын яамны холбогд халгууныхан Чингис хаан олон улсын нисэх буудлаас угт авсан юм а. Үүрэг амжилттай гүйцэтгсэн цэргийн багт зэвсэг хүчний 30 гаруй анги байгууллагаас бүрдсэн офицер ахлагч нар багтсан бөгөөд 71% нь нэгдсэн үндэсний байгууллага болоод бусад олон улсын цэргийн ажиллагаанд үүрэг гүйцэтгсэн туршлагатай залуус байсан байна. Монголын анхны мазаала хиймэл дагуулаас төрийн дуулал гişгэлнэ. Монгол улсын их сургуулийн багш судлаач доктор оюутнуудын бүтээн байгуулсан Монголын анхны мазаала хиймэл дагуулыг бүтээж дэлхийд хөргөсөн түүхэн үйл явдлын түүхт баяраа өчигдөр тэмдэглэлээ. Анхны хиймэл дагуулыг Монгол улсын их сургуулийн багш судлаач Эрдэнэбаатар төр тогтох амар төвчнаар бүтээж шинжлэх ухаан дээд боловсролын анхдагч гэдгээ 75 жилийнхээ түүхт ойн босгон дээр батлан харуулж баттхан тодтогдлоо. Монголоос өөр хаанч байдаггүй говийн баавга мазаала нэрээр нэрлсэн уг хиймэл дагуулыг тэр бумтан Elon Musk-ийн SpaceX компани Falcon 9 пуужингаар сансарт гаргахаар гэрээ хийж Америк нэгдсэн улсын Флорида мужид Кеннедигийн нэрэмжит сансрын буудлаас манай орны цагаар энэ сарын 4-ний өдөр өглөөний 5 цаг тэг 7 минутын орчимд амжилттай хүргэсэн юм а. Тэгвэл олон улсын сансар судлаас мазаала хиймэл дагуулыг задгаа сансарт чөлөөлөх буюу Монгол улсын анхны хиймэл дагуул өөрийн тойрог замдаа орж ажиллаж эхэлсэн түүхэн үйл явдал энэ 7 дугаар сарын 7-нд болохоор урьдчилсан байдлаар тодтоглоо. Өөрөөр хэлбэл мазаала хиймэл дагуул өөрийн тойрог замдаа орж үүргийг гүйцэтгэж эхлэн гэсэн үг юм. Falcon 9 пуужин нь даргуун хэмээх сансрын хөлгийг дэлхийн тойрог замд оруулах бөгөөд даргуун хөлөг нь олон улсын сансрын станцтай холбогдож монголчуудын бүтээсэн анхны мазаала хиймэл дагуулыг тээвэрлэж явах ажээ. Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр 5 удаа тойрч үүргийг гүйцэтгэх гэдгийг мазаалаг хиймэл дагуулыг бүтээсэн төслийн багийнх нь онцолж байгаа юм. Анхны сигнал хүлээж авах бөгөөд төрийн дуудлагыг мазаалаг хиймэл дагуулаас шийдвэрлэх юм байна.
Найзынхаа жолооны үнэлэхээр зураг наасан Монгол залуу баригджээ. Өмнөс Олонс улсын Жунгбүк аймгийн цагдын газраас тусан аймагт хууль бусаар ажиллаж амьдарч байсан Монгол улсын иргэн 30 настай Аг сатуулсан байна. Түүний найз 41 настай нутаг нэгтэн Б жолооны шалгалт 2 удаа өгөө тэмцээгүй ба 3 дахь удаа А түүний өмнөөс шалгалт өгч тэмцүүлсэн байна. Тэд улмаар өгсөн тохирч Б жолооны үнэлэхээр наах өөрийнхөө зургийн оронд Агийн зургийг өгч наалгасан ба А нь энэхүү жолооны үнэлэхийг хууль бус гадаадын иргэдэд хийх шалгалтанд үзүүлж байснажээ. Эдүүгээ хууль бусаар амьдарч байсан Монгол залуу Аг эх оронд нь албадан буцаахаар цагаачлалын албанд хүлээлт өгсөн бол Б-гийн жолооны үнэлэхийг хүчингү тооцоолж олжээ. Өмнөс Солонгос улсын цагдын газраас тус улсад ажиллаж амьдарч байгаа гадаадын иргэдийн автомашин жолоодох жолооны үнэлэхэд шалгалт хийж эхэлсэн ба энэхүү ажлын хүрээнд жолооны үнэлэх авсан иргэдийн шалгалт өгсөн байдал болон үнэлэх дээрх зураг өөрийнх нь мөн эсхийг наривчлан шалгаж байгаа юм байна. Гадаадд саналаа өгсөн иргэдийн саналын хуудсыг хүлээлгэн өглөө. Гадаад улсад байгаа сонгогчдын санал авах ажил энэ сарын 10-11-ний өдөр болсон. Гадаад улсад байгаа иргэдээс сонгуульд оролцож саналаа өгөхөөр 7209 иргэн бүртгүүлж, тэдгээрээс 4816 иргэн буюу 66.8% нь Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар байрладаг 33 улс дахь 45 салбар комиссийн тогтоосон санал авах байранд очиж саналаа өгсөн байна. Гадаад улсад байгаа иргэдийн санал авах ажлыг зохион байгуулах төв комисс гадаад улсад санал өгсөн сонгогчдын битүүмжилсэн тогтвонд хийсэн саналын хуудсыг сонгуулийн ерөнхий хороонд өнөөдөр хүлээлгэн өглөө. Сонгуулийн тухай хуульд заасны дагуу сонгуулийн ерөнхий хороо гадаад улсад саналаа өгсөн сонгогчдын санал тоолох ажиллагааг өөрийн байранд санал авах өдрийн 22 цагт эхлүүлж, ажиглагч хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөгчийг байлцуулан битүүмжилсэн тогтоонуудыг нээж саналын хуудсыг санал тоолох төхөөрөмжөд хийж саналыг тоож дүнг гаргана гэж Монголын ерөнхий хорооны хэвлэл мэдээллийн төлөөлөгч мэдээллээ. Насны хишгийг наадмаас өмнө олгоно. Ахмад насны нийгмийн хамгааллын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж цагаан сар үндэсний их баяр наадмын өмнө насны хишиг олгохоор болсон. Тэгвэл энэ удаагийнхныг үндэсний их баяр наадмын өмнө олгохоор болжээ. Энэ удаад насны хязгаат нөхцлүүдийг хангасан ахмадуудаа харьяа газрынхаа халамжийн мэргэжилтэнд хандах боломжтой. Харин 7 дугаар сарын 11-ээс хойш төрсэн ахмадууд энэ жил авах боломжгүй юм байна. Насны хишгийг 65 ба түүнээс дээш настай ахмадууд авдаг. Өнгөрсөн 2 дугаар сард 51500 ахмад настанд 4 тэрбум 200 сая төгрөгийн тэтгэмж олгосон байна. Улаан улсын доторх замын эвдрэл гэмтэлтэй холбоотой иргэдээс нэлээдэг шүүмжил ирсээр байна. Тэгвэл энэ шүүмжил дагуулс асуудал шийдвэрлэгдэж эхэлсэн бөгөөд энэ 7 хоногт багтаан зам засварын ажил эхлэн гэдгийг хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтсээс мэдээллээ. Манай телевизийн болжин ашгүй нэвтрүүлгээр дамжуулан иргэдээс 4-р буюу төв зингэлт хүрээлэнгийн доод замын эвдрэл их зорчход хүндрэлтэй байна гэсэн гомдлыг байнга ирсээр байна. Тэгвэл энэ талаар холбогдох мэргэжилтнээс тодрууллаа. Улаан умсум доторх зам засварын ажил энэ жил 30 сая төгрөг төсвөрлөгдөжээ. Зам засварын ажил гүйцэтгэх компаниг шалгаруулалт энзэр зарлагдсан бөгөөд энэ 7 хоногт багтаан ажил нь эхлэн гэдгийг аймгийн хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хэлтсээс мэдээллээ. За энэ жилийн үед улаан умсумын доторх хадгалалт авцсан мөдийн засвар үйлчлэгээний ажлууд ерөнхийдөө эхлэхэд бэлэн болоод ажлууд нь ерөнхийдөө эхлэл анхаад явж байна. 4.1 дугаар буюу одоо шинэ зингэлтгийн хаалтлаар явж байгаа хөндлөн замын нэлээд олон харахыг өссөн байсныг засвар хийхээр 20 сая төгрөг замын сангийн төсвөр тавигдсан оромтгийн одоо тендерын зарлагдаад явж байна. Тэгэхээр ямарчсан энэ ажил маань тендер энэ шалгаруулалтаа хийгээд сонгогдсон компани ажиллаа хийгээд явна. Түүнээс гадна улаан улсмын замын бас арчлал цэвэрлэгээд 10 сая төгрөг тавигдсан. Энэ төсвөр бас эдгээр тодорхой цэгүүд дээр бас нөхөөс үтгийхээр төлөвлөсөн байна. Одоо 4.4-ийн урдуур явсан замаас гадна 5 дугаагийн тэр явж байгаа хэсэг өргөн урдуугийн хажууд байгаа нэснэг хагацсан суулт өгсөн хэсэг шинээр байгсан цэцэрлэгийн хажуугийн зам гэдэг юм хэд хэдэн цэгүүд дээр тацаа гаргацсан биднийг нөхөөс ихээр төлөвлөсөн ажил нь явагдаж байна. Энэ жил аймгийн замын санд хурлаар 227 сая төгрөг баталсан байна. Үүнд нэг 2 дугаар цэцэрлэгийн гадна машины зогсоол хийх, 2 цэгт автобусны буудал байгуулах, үерийн далан шүүдэ гаргах зэрэг ажлууд багтсан байна. Эдгээрээс автомашины зогсоолт хийх, автобусны буудал барьж тогтчлох зэрэг ажлууд хийгдэж эхлэв байна. За энэ жилийн хувьд 2017 оны замын санд нэртэй 227 сая төгрөг иргэдийн хурал дээр ороод ерөнхийдөө батлагдаж гарч ирсэн. 227 сая төгрөг дээр одоо та бүхэнд би яг танилцуулбал ажигсаалтаараа байна нийт 10 ажил дээр тавигдсан. За автобусны буудал 2 цэгт барихаар нийт 15 сая төгрөг тавигдсан. Нэг буудлыг 7,500 мянга барин гэсэн үг. Одоо та бүхэн харж байгаа нэг хөдөлгөөний дээд сургуулийн хүртлийн ус тогтоолтоор хагарсан ийм хэсэг байсныг замын янзлаад, замтлагын янзлаад сар хүч хийгээд автобусны стандартын зогсоол болгож байна.
одоо энэ ажлын үргэлжлээд 1.10 дугаар дээр medeelliin стандартын зогсоол хийгдэнэ. Мөн хөгжлийн бэрхшээлтэй хийгдэж зөрүүлсэн замын алуу гарц хийх тэмдэглэгээ хийх ажлууд байгаа 10 сая төгрөг тавигдсан. Энэ ажлын тоо хэмжээг нь бас холбогдох байгууллагатай хамтраад манай мэргэжлүүд гаргаж байна. За буруу цасны ус тогтоолдог газрууд голгол цэгүүдтэй бас суугчил хийхээр ажил төлөвлөгдсөн 36 сая 500 сая төгрөг. Энэ суугчлийн ажил маань ерөнхийдөө ачт нуурын ортолт нэг ус богиноддаг хэсэг байгаа тийм ээ. Тэгээд 7 дугаар багаар хөндлөн яваад гарант ресторан бас дээдлэлт нэг хэсэг айлуудын хашаан ус богиноддаг хэсэг байгаа. Тэрийгээр нэвт гаргасан суугчил хийхээр ерөнхийдөө ажлын даалгавар нь тараасан гараад явж байна. Түүнээс гадна 9, 10, 12 дугаагийн нутагт бас хүн машин явах төвхтэй бас газрууд байсныг бас шороо сайжруулсан даалгавар тавихаас тараасан тавьчихад ажил нь ихтгэл ажлаа хангаад явж байна. За сая хэлсэн 10 сая 20 саяын зам арчилтын ажлууд дээр нэмээд нэг 4 сумын давааны засварын ажилд бас тодорхой 28 сая төгрөг тавигдсан. Энэ ажил маань эрхэм ажлууд нэгдээ хийгээд дуусах шатандаа явж байна. Мөн Улаангой сумын нэг 3-4 цэг дээр хурц харуулагч тавих асуудал байгаа. 8 сая төгрөг тавигдсан. Ажлын тоо хэмжээ гарцсан бас гүйцэтгэгч компанийнхаа сонгуульд оруулах шатандаа энэ ажил явж байна. За мөн 1-2 дугаар цэцэрлэгийн гадна автобусаар барих ажил байгаа. 2 дугаар цэцэрлэгийн ерөнхийдөө гүйцэтгэгчийн шалгараад ажлаа эхэлсэн байна. 1 дугаар цэцэрлэгийн ортлын ажлынхын тоо хэмжээ гарцсан. Одоо гүйцэтгэгч бас шалгаруулахаар ажил нь явж байна. Энэ жилийн хувьд ерөнхийдөө замын сангийн 227 сая төгрөгийн дийлэнх нь бар тэр чигээр гэсэн үг л дээ. Улаангой сумд л ажлууд хийгдэхээр тавигдаад ажлууд нь одоогийн байдлаар талхыг нь ерөнхийдөө хийгдсэн, талхыг нь хийгдэж эхэлж байгаа. Ийм хүртэн тавьж байна. 8 сарын сүүлдэхэд ерөнхийдөө энэ ажлууд нь бүрэн зэгцрээ дууссан байна гэсэн үг. Аймгийн замын сан төсөөлөгдсөн төсвийн дийлэнх нь улаан сумд тавигдсан байна. Хилам дагуулсан гудамж төслөөр тавигдсан зам ямар ч сууг шүүдө гаргаагүйгээс иргэдийн эд хөрөнгө сүйдэх үер давтах асуудал гарсаар байгаа юм а. Энэ ч өнгөрсөн жил байгалийн шалгуураар нутагтад авсан. Тэгвэл хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцээс сууг шүүдө гаргах ажлыг нийгмийн харилцаа хийж үздэгээр болоод байгаа юм. Дараагийн мэдээ. Улс аймгийн Баяр наадамд 7 дугаар сарын 10, 11-ний өдрүүдэд тавлагдлаа. Мөн энэ жил аймагт 103 сумын 90 жилийн огоос гадна 15 төрлийн байгууллага аж ахуйн нэгжийн тэмдэглэлд болж байгаатай холбоотойгоор өвлжилтийн бэлтгэл ажлыг эрт хангаж эхлэх аймгийн засаг даргын албан даалгаврыг гаргаж сумдад хөргүүлэхээр болсон байна. Увс аймгийн уламжлалт Баяр наадмын үйл ажиллагаа 7 дугаар сарын 10, 11-нд нэгдсэн журмаар зохион байгуулагдах аймгийн засаг даргын захирамж гарсан байна. Аймгийн засаг даргын зөвлөлийн хурлаар аймгийн баярыг хан хөхийн тахилгатай хамтдаган зохион байгуулахар санал оруулж ирсэн ч өгчүүдэд аймгийн цол олох боломжийг бүрдүүлэх зорилгоор тусад нь тэмдэглэхээр болсон байна. Увс аймгийн Баяр наадам 2017 оны 7 сарын 10, 11-ний өдрүүдэд Увс аймгийн Улаангой сумд зохион байгуулагдахаар болсон байгаа. За энэ удаад бол аймгийн Баяр наадмын тэмдэглэлийн өнгөрүүлэлттэй холбоотойгоор хэд хэдэн зарчмын саналууд гарсан. Тухайлбал одоо 7 сарын 28, 29, 30, 31-ний өдрүүдэд бол одоо хан хөхийн нурууны овог тахих одоо төрийн тахилгатай занвал за мөн одоо баруун бүсийн хурд, увс хурд 2010 бол дан шиг наадам бол Увс аймгийн өндөр ангаас зохион байгуулагдаж байгаа. Тэгэхээр одоо энэхүү наадмуудыг одоо хамтруулах, нэгтгэх санал гарсан боловч одоо аймгийн засаг даргын зөвлөлийн урал дээр ярилцж үзээд за энэ аймгийн Баяр наадмаа бол тусдаа хийдгээрээ хийе. Энд бол маш их олон талын ач холбогдол байдаг юм байна. Тухайлбал одоо аймгийн цол авах, цол гойрлсон бөхчүүд бол бас нэлээд барилддаг. Тахилгатайгаар нэгтгээ барилдчихвал одоо улсын золтой олон бөхчүүд ирдэг учраас одоо цол авах магадлал багтаа болдоо. За мөн одоо аймгийн алдарт уяачдын асуудал бас цол хэрмэл ээжтүүлэх асуудлууд нь бас нэлээд дарагддаг гэсний янз бүрийн санал төсөлтүүд ирсэн. Тэгээ үүнийг хилцсэний үзээд за суманд очиж өндөр ангаа сумд одоо төрийн тахилгыг зохион байгуулахдаа Увс аймгийн наадмыг хамтруулан зохион байгуулах нь бол бас зохисгүй юм байна. Аймгийн Баяр наадмыг тусдаа буюу одоо 2017 оны 7 сарын 10, 11-ний өдрүүдэд зохион байгуулъя гэсний санал гарч аймгийн засаг даргын захирамж гарсан байгаа. За захирамжаар бол одоо аймгийн Баяр наадмыг зохион байгуулах одоо ажлын хороо, дээд хороонуудыг одоо тусад нь одоо томилж өгсөн. За ажлынхаа одоо үндсэндээ одоо ажилд ороод байна. Энэ жил Увс аймгийн 103 сумын 90 жилийн нам баяр 7 дугаар сарын 30, 8 дугаар сарын 1-нд зохион байгуулагдахаас гадна зарим сумдын ерхийн эрүүл мэндийн төв, сургууль, соёлын төв зэрэг 15 байгууллагын тэмдэглэлтэй болох юм байна. Сум за мөн одоо төрийн байгууллагууд үйсэн байгуулагдсны Улаан баярыг тэмдэглэн өнгөрүүлэх тухай одоо санал хүсэлтүүд бол ирсэн. Уг асуудлуудыг бол аймгийн иргэдэд төлөвлөлтөй хурлын тэргүүлэгчтэй хурлаар хилцээд одоо тэмдэглэхэн зүйтэй гэж шийдвэр гарсан байгаа.
хурлын тогтоол гарсан гэсэн үг. За тэгэхээр энд бол эндсэндээ бол Увс аймгийн зүүн говь сумын 8 сарын 1-нд байгаа. За минь үргэлжлүүлээд одоо түүний урт талд нь болон дараа ингээд цаг хугацааны хувьд одоо зохицуулт хийгээд нийтдээ одоо 15 байгууллагын тэмдэглэл нэмрүүлж байгаа. Ер нь бол их хвчлэн одоо сумдын одоо сургууль, цэцэрлэг, хүний эмнэлэг, эрүүл мэндийн төвүүдийн ойн баярууд байгаа. За Улаангом суманд бол одоо цогцлбор 2 дугаар сургуулийн 40 жилийн нөгөө алхах 4 дугаар сургуулийн одоо 80 жилийн нөгөө тус одоо зохион байгуулалтаар бэлтгэл ажилд орсон байгаа. Манай аймгийн хэмжээнд энэ жил хаан хөхийн тахилга баруун бүсийн хурд зүүн говь сумын 90 жил 15 байгууллагын тэмдэглэлт ой зэрэг баярууд шил дараалан болох нь. Наадмын дараа намар гэдэг энэ зуншлахын байдлаар хатуухан өвлөл биднийг ухтах төлөвтэй байгаа энэ үед иргэд баяр гэж салгардахгүй өвлийн бэлтгэл ажлыг хангах үүрэг чиглэлийг сумдын засаг даргад нарт аймгийн засаг дарга хүргүүлээд байгаа юм. За ер нь бол аймгийн засаг даргын зүгээс бол өгч байгаа чиглэл бол за энэ жил бол Увс аймагт одоо маш их баяр наадмууд бол зохион байгуулагдсан тодорхой болсон. Одоо аймгийн баяр наадам, төрийн тахилгатай овооны наадам, баруун бүсийн хурд, за дээр нь одоо зүүн говь сумын овоон баяр 15 байгууллагын одоо тэмдэглэлт овоон баярууд бол болж байгаатай энэ үед бол төрийн ажил бол зогсолтгүй, тасралтгүй байх зарчмыг бол барих ёстой. Төрийн албан байгууллагууд бол янз бүрийн байдлаар ажил зогсоох, алдагдуулах юм байдлыг бол гаргаж болохгүй гэдэг үднээс бол албан бичиг гаргаж одоо бүх сумдад бол хөргүүлсэн байгаа. Уг албан бичигтээ бол энэ төрийн байгууллагууд энэ баяр наадмын үеэр одоо ажиллах ёстой үед бол ажиллаж явах ёстой. За мөн одоо сумдын удирдлагууд бол гадагш дотогш одоо албан ажиллаар болно. Хувийн ажиллаар томил дээр явахдаа аймгийн засаг даргаас одоо тусгаалны ирж зөвшөөрөл авсан үндсэн дээр явна. Тэгэхгүй бол одоо тухайн орнуудад ажиллах ёстой гэсэн албан бичгийг хөргүүлсэн байна. За юунаас гадна одоо хамгийн том асуудал бол баяр наадамтай зэрэгцээд одоо өвлөлтийн бэлтгэл ажлын асуудлууд бол бас яригддаг. Тухайлбал одоо 7-8 дугаар сард одоо хадлан дэжээлээ бэлтгэхээс эхлүүлээд за мөн одоо төрийн байгууллагууд, төрийн үйлчилгээний байгууллагуудын одоо халаалт, цэвэр усны одоо сантехникийн засваргаас эхлүүлээд одоо олон ажлууд бол бас урган гардаг. Тэрүүнтэй холбогдвол нь одоо утгагүй одоо аймгийн засаг даргын захирамж гарах гэж байгаа албан даалгавар. За уг албан даалгавар бол ерөнхийдөө одоо өвлөлтийн бэлтгэл ажлыг 7-8 дугаар сард бүрэн хийж гүйцэтгэх зүйтэй гэсэн утгатай энэ албан даалгавар гарна. Албан даалгавар гарах үед бол жижигтэн танилцуулж болно. Аймгийн засаг даргын албан даалгавар утгагүй албаасаар гарах бөгөөд сум багийн засаг дарга нар хэрэгжилтэн сайдэр хяналт тавьж ажиллахыг уриалж байна. Дараагийн мэдээ. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийн хүрээнд орон дараажаа 40-65 насныхны элэгний ВЦ вирусын шинжилгээнд үнгийг хамруулах ажлыг зохион байгуулж байна. Тэгвэл манай аймагт 6 сарын 19-ноос эхэлсэн бөгөөд иргэдийн хамрагдалт муу байгааг эмч мэргэжилтнүүд хэлж байна. Монгол Улсын засгийн газар нь энэ оны 4-р сарын 12-ны өдөр элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг баталж энэ хүрээнд 2020 он гэхэд С вирусын халдвартай 150 мянган хүнийг бүрэн эмчилж элэгний хор тавдар хатуурлын шалтгаантай нас баралтыг эрс бууруулж вирусын голомтыг устгахыг зорж байна. Тухайлбал энэ жил 40-с 65 наснд нь эх хонд 15-аас 39 настай болон 65-аас дээш насны иргэдийг ВЦ вирусын халдвар илрүүлэх шинжилгээнд хамруулна. Мөн эмийн эмчилгээг даатгалын хөнгөлөлтийн үнэт багтаан цаашдаа элэг шилжүүлээс болох хагалгааны зардлыг төрөөс хариуцдаг болох юм. Статистик мэдээнээс үзвэл 2016 оны хавдрын 5991 тохиолдол шинээр бүртгэгдсэн бөгөөд 2160 буюу тал хувь нь элэгний хавдартай гарсан байна. Сүүлийн 10 жилд элэгний хор тавдрын улмаас жилд дунджаар 2600 хүн буюу өдөр бүр 7 хүн нас орж байгаа нь дэлхийн дунджаас өндөр үзүүлэлт юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай хамтран хийсэн төвөр судалгаар манай улсын 400 орчим мянган хүн ВЦ вирусын халдвартай байх магадлалтай байгаа юм. Тиймээс засгийн газрын иргэдийнхээ эрүүл мэндэд анхаарна. Энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлж элэгний вирусын шинжилгээг өндөрлөргүй хийж эхлээд байна. Тэгвэл энэхүү ажил манай аймагт 6 дугаар сарын 19-ноос эхэллээ. Өрхийн эмнэлгүүд дээр бүртгэлтэй байгаа 40-с 65 насны иргэдийг ВЦ вирусын илрүүлгийн шинжилгээнд хамруулахын тулд нэгдсэн эмнэлэг 4 цэг зохион байгуулсан байж байгаа. Энэ дээр анхан шатны 4 өрхийн эмнэлэг байна. Дахиад эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэгтэр цахим бүртгэл хийгдээд 4 цэг дээр очиж шинжилгээ өгж байгаа. Өчигдрийн байдлаар бид нар 210 хүнийг шинжилсэн. Ер нь энэ элэг бүтэн Монголын хүрээнд Увс аймаг даяар бид нар 5500 хүнийг шинжилгээнд ороход энэ тооцоотой байгаа. Тэгэхээр зуны улиралд болж амралт зугаалгын улирал эхэлж байгаа учраас ард иргэд шинжилгээндээ идэвхтэй хамрагдана.
Элэгний ВЦ вирусын шинжилгээнд иргэдийг хамруулах ажлыг эрүүл мэндийн газар нэгдсэн журмаар зохион байгуулж байгаа юм. 40-с 65 насны иргэд харьяаллынхаа өрхийн эмнэлэгт хандан шивэлт хийлгэснээр шинжилгээнд хамрагдах боломжтой юм. Батөрчгөө өрхийн эмнэлэгт 40-с 65 насны 1541 иргэн бүртгэлтэй байгаас хамрагдалт 10 хүрэхгүй хувьтай байгаа бөгөөд иргэдийн хамрагдал сул байгааг эмчнэр хэлж байгаа юм. За Батөрчгөө өрхийн эрүүл мэндийн төвийн харьяанд бол 1542 хүний ЦБ вирусын шинжилгээнд хамрагдах ёстой. Өнөөдрийн байдлаар бол 110 хүн хамрагдсан байна. Иргэд хамгийн гол анхааруулж хэлэх юм бол эрүүл мэндийн даатгал дэвтэр байгаа те зингэр дэвтрээ таглагдсан ирсэн байх ёстой. Тэгээд амбулт орохын карттай ирсэн байх ирэх ёстой. Тэгээд өглөөд бол өлн байвал их сайн байна. Ирээд шинжилгээ өгмөр байна. Тэгээд одоо бид нар бол энийг бол бас хамтраад бид нэр эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэгтэйгээ хамтраад энэ үйл ажиллагаа бол явуулж байна. Энэ үйл ажиллагаа явуулж байгаад иргэдийн ирэх оролцоо бол маш сул байна. Өчтөр бид нар одоо бас айлуудаар яваад дууж байна. Телевизээр одоо мэдээлэл маш их явж байгаа. Иргэд бол энэ 7 хоногийн дотор бас энэ үйл ажиллагаанд идэвхтэй хамраад өөрийнхөө эрүүл мэндийн төлөө бас энэ шинжилгээнд хамрагдаад өвчтөй байна уу, өвчгүй байна уу гэдгийг мэдэж аваад дараагийнхаа шатлалын эмчилгээнд орох юм бол бас илүү үр дүнтэй байна гэдгийг хэлмээр байна. За энэ бол маш үр дүнтэй ажил да. Тэгээд өнгөрсөн жилээс эхлээд Увсан аймагт энэ элэгний ВЦ вирусын шинжилгээг авч эхэлсэн байна. Тэгээд энэ бол өнөө жилийн хувьд бол 40-с дээш насны хүмүүс бас өндөрлөргөөр шинжилгээ өгч байна. Тэгээд багийн иргэд манаас өргөн дэлгэр бүгдээр ирж идэвхтэй оролцож байна. Энэ бол ард түмнийх эрүүл мэндийн төлөө Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн яамнаас зохион байгуулж байгаа чухал үйл ажиллагаа гэж ойлгож байна. Иргэний хувьд энэ өстөр юунд ВЦ вирусын юунд сайн авшин болж байна. Таны хувьд өнгөрсөн жил хамрагч чадсан уу? Хамрагч чадаагүй өөрөө илгэнд хариулна. Вирус вирустэй шинжилгээ өгөх гэсэн юм шүү. Иргэдтэй юу гэж уриалмаар байна? Иргэдийн одоо энэ 45-аас 65 нас хүртэлх мэт. Энд шинжилгээ бүрэн хамрагдана гэж уриална. Сэнгийн зохион байгуулж байгаа энэ ажил бүр нь хамрагдахыг л хүсэж байна. 40-с 65 насны энэ ВЦ вирусыг бол зүйтэй арга хэмжээ гэж бодож байна. Энд одоо нийт манай улсын иргэд 40-с 65-ын сайн хамрагдаарай гэж хүсье. Элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг 2020 он хүртэл хэрэгжүүлснээр гепатитын вирусын халдварын дархалтыг хязгаарлан С вирусын халдварын шин тохиолдлыг таслан зогсоож, элэгний архаг өрөвсөл, хатуурал, хорт хавдрын шалтгаантай нас баралтыг эрс бууруулах боломжтой гадна эрүүл мэндийн салбарт олон улсын түвшин шин инновац технологийн дэвшлүүд гарч элэгний хорт хавдар, хатуурлын үндсэн шалтгааны нэг болсон С вирус өвчлийг эмчлэх олон төрлийн шин эм бэлтгэл үүний дотор хармон нэмийг бүтээснээр өвчлөлийг бууруулах, эдгэх өргөн боломж нэгдэн гэдгийг уг хөтөлбөрийг санаачлагч болон эрдэмтэн докторуулж хэлж байгаа юм. Хэдийгээр эдийн засгийн хүндрэл бэрхшээлтэй тулгарч байгаа ч технологийн үр шимийг хүртэх, эмчлэгдэх боломжийг иргэдэд нээж өгч улсын төсөв эрүүл мэндийн даатгалын сангийн госолсон санхүүжилтээр С вирусыг илрүүлэх эмчлэг цогц арга хэмжээгийнхүү амжилттай хэрэгжүүлж байна. Дараагийн мэдээ Төмөн нээлттэй хязгаарлалтын компани нийгмийн хариуцлага ухамсарлал нь Улаан улс суманд автобусны буудалд шинээр барьж хот хөшлүүлсэн газарт хүлээлт өглөө. Ингэсээр нийтийн тээврээр үйлчлүүлж байгаа иргэд халуунд сүйдэрлэх газартай болсон байна. Төмөн нээлттэй хязгаарлалтын компани Улаан улс сум нийтийн тээврийн үйлчлэг үзүүлээ 2 жил хугацаанд үрж байна. Нийтийн тээврийн асуудал хил ам дагуулсаар байсан бол тус компани иргэдэд үйлчилж ирснээр харьцангуй намдаад байгаа юм. Тэгвэл төмөн нээлттэй хязгаар компани Улаан улс сумын өнгө үзэмжийг нэмэгдүүлэх зорилгоор нийгмийн хариуцлага ухамсарлан хөтөлбөрийн дээд сургуулийн өмнөх талбайд автобусны буудал тогтчуулан хот тогтчлт үйлчлэгийн газарт хүлээлт өглөө. Энэ үйл ажиллагаанд аймаг сүмийн удирдлагууд болоод иргэд өрнөөр оролцлоо. Манай компани бас санаачлага гаргасан. Маш их баяртай ингээд төмөн нээлттэй хязгаарлалтын компанийн хөтөлбөрийн дээд сургуулийн хүү сайхан автобусны буудлыг хүлээлт өгчтөө ажлууд ёслол төлөвлөлтөөр өндөрлөж байна. Энэ үйл ажиллагаанд хүрсэн ирсэн эрхэм хүндтэй зочид удирдлагууд эрхэм хүндтэй зочид төмөн нээлттэй компани хамт олон залууч нар бүх хамт олон та бүхэнд маш их баяртай ингээд та бүхэнд сайн сайхан бүхнийг хүсэн яриа. Автор шат замтан өргөж аргун байх хэрэгтэй байна. Баярлалаа бүхэнд.
ажил үйлсээрээ энэ одоо талбайг бас одоо өөрийнхөө чадах хэмжээнд бас төгсүүллээ. Бас энэ ажлыг одоо гүйцэтгэхэд одоо улсын даргатай хот хөгжүүлэлтийн одоо хамт олон бас техник одоо бас юугаар бидэнд бас туссан бас их баярлалаа. Одоо ингээд нийт одоо улсчуудаа улаанчуудаа тийм ээ. Бид одоо төрөлх хотоо одоо өөрсдөө хөгжүүлцгээе. Бид одоо нийгмийн баялгаас хөрсөж байгаа бол нийгэмдээ тэрхүү хөрдсөн баялгаас зохих хэмжээний жоохон хувигчсан бид одоо сэтгэл гаргаад одоо зориулах юм бол бидний одоо энэ төрж өссөн энэ төрлөг улаан хот маань одоо өдрөөс өдөрт одоо өнгөн завхааснаа. Бид одоо юм болгонд төр засгаа биш тийм ээ. Өөрөөсөө хувийн хөвчд маань тийм ээ. Өөрөөсөө санал санааж харах юм бол бид одоо энэ улаан хотыг маш хурдан хугацаанд хөгжүүлэх юм боломж байгаа. Бид одоо юм болгонд одоо төрлөгөө хүчээр төрүүлэх биш. Одоо өөрөөсөө санаачлаад юм зүйлийг одоо хийгээсээ одоо төрлөг хоттой хамтаа хөгжүүлцгээе гэж уриалцгаая та бүхэн. Төв нээлттэй хязгаар компани өөрийн хөрөнгөөр их бүтээн байгуулалт ажлыг хийж хүлээлг өглөө. Үүний арчилт хамгаалтыг хот тогтчлт үйлчлэгээний газар хариуцах юм а. Хот тогтчлт үйлчлэгээний газрын дарга иргэдэг баг их гэлтгүй бүтээн байгуулалтанд өөрөмсгөр хайр гамтаа хандахыг энэвэр болж байсан юм а. За өнөөдөр энэ төв нээлттэй хязгаарлалт компани манай Улаангом сумын хөдөлмөрийн дээд сургууль дээр маш их хөрөнгө гаргаж өөрийнхөө хөрөнгөөр болоод автобусны зогсоол бий болгож байна. Энэ бол энэ Улаангом сумын хот тогтчлт нэлээд одоо эзэн сурталтай ажил болж байна. Энийг ард юм бол их сайхан хүлээж аваад цаашдаа манайхан бол энийг сайхан хамгаалж хог новшгүй байлгана. Ялангуяа ард юм бол энийг хайрлан хамгаалж шил явгын хах цоглогоо одоо энэ төрөвчийн байгуулсан одоо тэр автобусны зогсоол бол ерөөсө хайр найргүй сандлын хугацаа өгсөн шилийн хавцаа өгсөн ийм байдалтай байж байна. Энийг арай ингэхгүй байх гэж бодож байгаа. Ер нь энэ багаж яасан ихэж яасан бүтээн байгуулалтын ажлыг бол энэ ард юм бол их сайн хамгаалах хэрэгтэй. Улаангом сумд сүүлийн жилүүдэд томоохон бүтээн байгуулалтын ажил өрнөж өнгөцсөй засны хэм бүхэн дуунагтай хэлэх үзье. Нийт эзэмшлийн талбайг улсын өч төчнөр хөрөнгөөр засч янзлаад нэг төрлийн байгууллагад хүлээлгэн өгдөж ганц байгууллага аршилтыг хариуцж дийлдэггүй. Иргэдийн ухамсар муугаас шөнөөр архитаж зодтолж эззүүлсэх эвдлэх зэргээр харгамгүй ханддаг. Үүнд хинч хариуцлага хүлээлгдчихгүй хүлээдэгчгүй. Тиймээс энэхүү бүтээн байгуулалтыг хайр гамт ашиглахын тулд хүлээн авсан байгууллага болоод иргэдийн хамтын ажиллагаа маш чухал байна. Иргэд гэр орныхад эззүүлсээ хамгаалж хайрладаг чигээ хотынхаа эззүүлсэд хайр гамт дандуул хот өнгө үзэмжтэй байх цаашлаад улс орон хөгжих үндэслөөр тавигдах учиртай юм а.